Таны гэрээ сонсогчдоо, манай энэ удаагийн Коктейль энэ Crime podcast мань хэлхийд бэлэн боллоо. За, уламжлалт ёсоор дугаараа эхлэхээс өмнө сануулга хэлье. Манай подкаст нь насанд хүрсэн хүмүүст зориулагдсан учраас бага насны хүүхдүүд болон юмнаас амархан айдаг хүмүүс ер нь сонсоод дэмий хэрэггүй шүү гэж зөвлөдөг байгаа. Тэгээд үнэхээр өөртөө сонсомоор байвал араа өөртөө дагаарай. Тэрхий юмнаас аимхаа цочимхой болчихвоо. Битээр сануулсан шүү. За, энэ удаагийн дугаарыг манай дулмаа бэлтгэж хүргэхээр бэлэн болоо сууж ийна. Тэгээ хоёлаа коктейл нас эхлэх. Ярих уу? За, тэгээ да. Энэ удаагийн коктейлэр гүзэлцэгний блини хийсэн байгаа. Ер нь бол сүлийн үжиж гэж тэг барыг сүлийн бараг жил юм уу хайши амар тийм юм ориглон дарс их ориглон юм их сонирхох болсон байна. Бит хоёр анзаараад байсан чинь. Тэгээд тэрийг одоо үргэлжлүүлээд гүзэлцэгний блини хийсэн байна. Тэг гүзэлцэгний блинид мэдээж гүзэлцэгний пюре буюу одоо нухсан блендерцэн жимс тэгээд дуртай төрлийн ориглон дарс ордог байгаа. Тэгээд энэ удаагийн миний хийсэн нь болохоро Prosecco хэрэглэсэн байгаа. Хэрвээ хүсэх юм бол бас шампанс хэрэглэж болно. Тэг ер нь болоод нэг юм юу хиймтэй нэг юм лагер дээр эсвэл агаарт алчаалаа тайлаад сууж байхдаа уухад ер нь бол нэлээ тохиромжтой коктейл гэх юм уу да тий. Тэгээ хийхэд бол маш амархан хоёрхан төрлийн одоо орц орж байгаа. Тэгэд манайхан ориглон дарсан дуртай бол сонирхоод хийгээд үзээрэй. Эсвэл гоё yummy хамттай коктейл болсон байна. Талмада баярлаа. Хоёлаас төрөөчийн дугаар дээр ярьжсэн дээ. Ер нь ойр тех ориглон bubbly нөгөө юу гэдэг лээ хийжүүлсэн тийм юм эйгөө хэрглэж юм тэгээд зунч болж юм тэгээд зунтай бас яхан хоршиж юм гэдэг шиг харин тийм тэгээд би нөгөө блендер гоо болохоор жоохон соромотой хийчлээ манайхан блендертэй бол илүү гоё соролог хийгээ коктейл нэг иймэрхүү байд юм бэж хоёлаа тэгвэл хэрэгтэй орох уу өнөөдөр хиний тухай ярих гээд бэлдсэн бэ за тэгээ да хэргийн хувьд болохоор миний хувьд бас сонирхолтой гэж боддог хэрэгүүдээсээ сонгож авсан байгаа. Бас дээрэс нь маш олон сонсогчтой бас яриад өгөөч гэсэн тийм хүсэлт ирсэн тийм хэргийн тухай ярихаар бэлдсэн байна. За тэгээ шууд хэрэгтэй оръё. За энэхүү хэрэг нь болохоор 1920 оны Лос Анжелес хотод болсон хэрэг байдаг. Хэргийн гол дүр нь болохоор Кристин Коллинс гэх одоо утасны оператор хийдэг эмэгтэй байгаа. Кристин нь болохоор ганц бие ээж ба түүний экс нөхөр нь Walter J. Collins тухайн үедээ хүнд лэрэн хийсэн хэрэгээр 40 жил хоригдож байсан байна. Кристин ганц хүүхдээ бөгөөд түүний нэрийг Walter Jr. Тэгээ ер нь бол тэдний гэр бүлийг харахад бол тухайн үед энгийн байдал нэгэн гэр бүл байсан. Ээж нь ажилдаа явдаг, хүн сургуультай явдаг, хоёулаа тэг амьдардаг байсан байна. Walter-ийн хувьд болохоор нилээн найрсаг хүүхэд байсны улмаас найз нөхөд ер нь бол нилээн олонтой байсан. За ингээд 1928 оны 3 сарын 10-ны өдөр тэдний амьдралд нэгэн зүйл тохиолддог. Тэр өдөр Walter найзуудтайгаа кино үзье гэж ээжээсээ асуухад Кристин дуртайя зөвшөөрөн түнд мөнгө өгдөг байна. Урд өмнө нь асуудалгүй кино үзчихэд яваад ирдэг байсан учраас Кристин юуч бодлохгүй хүүдээ мөнгө өгөө яваалсан. Гэвч тэр өдөр Walter хүү гэртээ эргэж ирээгүй. Тэг мэдээж Кристин хүүгээ шүндүүл болоход ирээгүй санаа зовн ойр хавийн хүмүүсээс асууж сургалсан боловч Walter-ийн сураг гараагүй. Хамгийн сүүлд 5 цагийн үед хуршин харснаас хойш хүү ор сорггүй алга болсон байдаг. Кристин хүүгээ оройжонгоо хайсны эцэст аргаа барин цагтаад мэдгэцэн бөгөөд тухайн үед Walter хүү 9 настай байсан. За хүүг алга болохоос хэдэн сарын өмнө 12 настай охиныг хулгайлан хүчирхийлж хөнөөсөн хэрэг гарсан бөгөөд түүнээс болж одоо Лос Анжелес хотын иргэдийн дунд энэ хэрэг маш хурдан тархдаг байгаа. Саяхан тий 12 настай охин алга болоод хүчирхийлүүлээд алуулчихсан байсан учраас яг энэнтэй адилхан хэрэг гарч байгаа юм биш үсттэйгээд ард иргэд бол нилээн одоо сандарсан байдаг. Тэгээ хичнээн одоо тэр 12 настай охины хөнөөсөн хэрэгтнийг илрүүлээд баривчлаад ялыг нь өгчгсэн байсан хэдий ч ээж аваадыг бол нилээн сандарсан байдаг. Айж имээсэн цэгхүүд бол олон нийтийг тайвшруулахын тулд цагдаагийн байгууллагууд нилээн яралтай ажиллах шаардлагатай болсон. Хүүг олохын тулд цагдаа нар тулж ажиллаж байсан хэдий ч ямар ч үр дүнгүйгээр цаг хугацаа өнгөрсөн байсан. Walter-ыг энэ тэндгүй харсан гэж маш олон хүмүүс залхаж мэдгдсэн боловч ямар ч үр дүнд хүрээгүй. Зарим хүмүүсийн таамаглаж байснаар Walter хүүгийн хэрэг аавтай холбоотой гэж таамагласан. Яагаад гэвэл 40 жилийн ял авсан аав нь 20 ангид орсноосоо хойш цагдаа нартай тулж ажиллаж зарим дээрэмчдийг матаж
барьж өгч байгаа гэсэн мэдээлэл тархсан бөгөөд ааваас нь хариугаа авах гэж Уолтер хүүх хулгайлсан эсвэл барьцаалсан гэх таамаглал хүмүүсийн дунд тарсан байдаг. А гэсэн хэдий ч таамгийг батлах ямар ч эд мөрийн баримт бүр битгий илүү одоо бүр сэжиглэгч зүйл гарч ирээгүй учраас түүнийг бол авч хилэлцэн мөрдөгчнөр ажиллаагүй байдаг. За тэгээ мэдээж Уолтерийн ээж Кристин хүүгээ олно гэсэн тэмцлээ ерөөсө зогсоогоогүй өдөр болгон өөр хүмүүсээс асууж сурулж байсан ба олон нийт ч бас энэ хэргийг өхүүлээгүй гэх юм уу да. За ингээд маш олон мэдээлэл ирж байсан ч гэсэн юунд ч хүрлгүй явсаар байгаа 5 сарын дараа буюу 1928 оны 8 сар Калифорниа мужаас 3300 км-ийн зайд орших Иллинойс мужид хүүгийн сур гардаг байгаа. Иллинойс мужийн Декалп гэх хотоос Уолтер хүүг олсон гэдэг мэдээлэл ирсэн байдаг. А энэ хот нь болохоор одоо энэ манай Чикагоос 1 цагийн зайтай байрладаг тэр хот байгаа. За тэгээ Декалп хотын цагдаа нар 10-ад насны нилийн одоо турж ицсэн олон хоног сараар баг хоол ундгүй ус тасанд ороогүй тийм одоо халтайсан хүүг зам дээр явж байхад нь олдог. За хүүгээс нэрийг нь асуухад Уолтер Коллинс гэж хэлсэн байдаг. Тэж 5 сар ор сургуу байсан хүүгээ оллоо гэхэд итгэхэд бэрх байсан учир тэр хүүг яг Уолтер гэдгийг батлах гээд гэрэл зургийг нь хүртэл Кристин лөө явуулдаг. Кристин хүүтэй хит хитэ удаа захиагаар харьцсны эцэст хүүгээ гэж бодоод Лос Анжелс руу авчирхаар бацаадаг байгаа. Ингээ Кристин хүүгээ авчирхын тулд зардлыг нь хүртэл гаргасан бөгөөд тухайн үед $70 төлсөн нь одоогийн ханшаар $1,183 төлсөн байдаг. Бүр хүүгээ авчрахын тулд хамаг мөнгөө шавхан байж гаргасан байдаг. Удалгүйч хүү Лос Анжелс хотод ирээд ээжтэйгээ уулцсан. Тэгээд олон нийтийн мэдээллээр маш өргөн тархсан. Бараг Лос Анжелс хот байтугаа одоо Америк даяараа ингэж ирэн сурулжилж байсан хүү ээжтэйгээ нийллээ гэсэн одоо энэ байдлыг цагдаагийн байгууллагын олон нийтэд харуулахын тулд маш олон сэтгүүлч гэрэл зурагчдыг авчран олон нийтийн өмнө одоо энэ байдлыг нь тэр мөчийг одоо харуулсан байна. Тэгээ хүн болгоо ингээл хүүхдтэйгээ уулзлаа, 5 сар хайсны эцэст хүүгээ оллоо гэж маш одоо Кристиний өмнөөс ингээд баярлаж байсан хэдий ч Кристин ганцаархнаа ингээд бүр шоконд орсон байдалтай хүү рүүгээ харж исэн гэж байна. Тэгээ яагаад тийм байдалд орсон байсан бэ гэхээрээ Кристин цагдаа нарт хэлэхдээ энэ миний хүү биш вэ гэж хэлсэн байгаа. Тэгээ тухайн үед ингээд нэг юм эвгүй байдалд орсон тийм ингээд амар олон сонин сэтгүүлийн сурвалжч нарыг дуудчихсан гэрэл зураг аваад ингээд байж хахад цагдаа нар Кристиниг олон сар хүүгээ хайгаад стресстэй ухаан санаанд баларсан бололтой мөн ингээд бас удаан хугацаагаар хүүгээсээ хол зайтай байсан учраас төсөрч гисэн ингээд хүүгээ гэдгийг одоо юу юм дээр хүн хол байгаа алдцсан байна гэх маягаар Кристин рүү одоо шахдаг байгаа. Энэ хүү чинь штэ юу яриад байгаа нь олоод ирлээ гэж Кристин рүү шахдаг байгаа. Тэгээ Кристин ингээд ерөөсө итгэж чадахгүй миний хүү биш ээ гэж хэлээд тухайн хэргийг хариуцаж авсан ахлах мөрдөгч нь сүултээ бүр арга хараад чи зүгээр хитэн хоног туршаад үз чиний хүү гэдгийг чи угаасаа хитэн хоногийн дараа мэдрэн гэд хүчээр гэрлүү нөгөө явуулсан байна. Яг үүндээ энэ хэргийг шийдэх дарамт олон нийтээс маш их ирж байсан учир бошуухан учрыг нь олох санаатай байсны улмаас цагдаа нар Кристиныг шахсан байх гэж юу нь бол бүх мэдээлэлүүд битсэн байсан. За ингээд Кристин хүүгээ дагуулад гэрте хайрдаг. Гэрте очиход Уолтер хүү ингээд гэр орондоо байгаа мэт тийм тухтай байгаагүй ингээд харваас нэг юм нөхгүй газар ирсэн мэт тийм зан үйл гаргаж исэн. Бас дээрэс нь Кристин найз нөхдөөсөө хүртэл асуухад энэ танаа хүүхэд үнэхээр биш байнаа жоохон төстэй юм гэхдээ үнэхээр танаа Уолтер биш байна гэж хүртэл хэлдэг байгаа. Тэгээ Кристин сүүлдээ бүр ингэ төвчлгүү өөрийнхөө хүү биш гэдгийг нотлохын тулд хүүгийнхэн шүдний эмчээс хүртэл шүднийхэн зургийг нь авч тэр хүүтэй ингээ харьцуулж үздэг байгаа. Бас дээрэс нь Кристин хүүгийнхээ өсөлтийг ханан дээрээ тэмдэглэдэг байсан бөгөөд олцсон гэрт нь ирсэн тэр хүүгийн өндрийг үзэхэд Уолтер хүүгээс намхан хүү байсан. Хүн өснөг хийс бол хийцэж угаас агшихгүй шүү дээ. Өгшөрч байгаа л агш шít. За ингээд 3-7 хоног төвчсөний эцэс Кристин цагдаагийн газар бүх нотлох баримтаа барин ирдэг байгаа. Гэвч хэрэг дээр ажиллаж байсан ахлах мөрдөгч Кристиныг төрсэн хүүгээч таньдахгүй ямар гээчин ээж вэ те. Дээрэс нь манай Лос Анжелес хотын цагдаа нарыг ажлаа хийж чаддгүй, ажлаа буруу хийсэн гэж хүртэл доромжилж ийн гэж Кристин лүү таарсан байд. Мэдээж л одоо төрсэн хүн биш учраас Кристин мөрдөгчтэй маргалцсан. Тэр үед ахлах мөрдөгч Кристин хүүгээ алга болсноос хойш стресстэй хүүгээ хүртэл ингээ танихгүй солиорчиж бас дээрэс нь ингээ байгуулгыг бүтгэж ингээ доромжилж байгаад нь дургуцаад Кристин эмэгтэйг эмлэгт одоо сэтгцийн тасаг хүчээр хордог байгаа. Тэгээ тухайн үед болохоор сэтгэлзүйн асуудалтай бас ингээ олон нийтэд ийм тагу байд үүсгэж ингээ одоо хүчээр ингээ хорж болдог байсан юм бэлээ. Кристиныг ингээ сэтгэлзүйн асуудалтай хэмээ эмлэгт хүчээр хорих хугацаанда Уолтер Коллинс гэж өөрийгөө дуудах хүүгээс мэдүүлэг авахд тэр хүү өөрийгөө
12 настай Arthur Hutchins гэдгийг илчилдэг. За, тэгээ тэр хүүхэд яагаад ингэ худлаа ярих болсон бэ? Тэр хүүхэд хэм бэ гэхээр Iowa мужаас гаралтай Arthur хүн хойд ээжийн одоо хэрцгий хүчирхийллээс холдохын тулд гэрээсээ оргон цухтаасан хүүхдээсэн. Iowa мужаас явсаар хагаад Illinois мужид явж байхад нь цагдаа нар түүнийг олоод чи Walter Collins үү гэж асуухад эхлээд үгүй гэж мэдүүлснээ дараа нь мэдүүлгээ өөрчилж өөрийгөө би Walter Collins байна гэж хэлсэн байдаг. За энэ Arthur хүү яагаад ингэж худлаа ярих болсон талаар асуухад гэр бүлийн амьдрал маш хэцүү байсан учраас хуучин гэртээ очихыг хүсээгүй. Тиймээс энэ Walter Collins гэдэг хүүхдийн нэрийг авч шинэ гэр бүлтэй болоод очихыг хүсдэг хоттой амьдрахыг хүссэн байдаг. Тэр нь болохоор California мужийн Los Angeles хот байсан. Бас дээрэс нь өөрийгөө Walter Collins гэж худлаа ярих болсон нэг том шалтгаан нь Hollywood-д очиж дуртай жүжигчнээ харахыг хүссэн байгаа. Тухайн үед cowboy жүжигчин байсан Tom Mix гэдэг хүнийг амьдаар нь харахын тулд Hollywood явахыг хүссэн Hollywood хаана байдаггүй California мужийн Los Angeles-д байсан. Тиймээс Arthur хүү худлаа яриад явсан байгаа. Ингээд Arthur-ыг одоо хин бэ гэдгийг мэдсний дараа Кристиныг эмнэлгээс сулулдаг бөгөөд Кристин гараад хэрэгт ажиллаж байсан ахлах мөрдөгчд гомдол гаргаж шүүхэд дууддаг байгаа. Мэдээж одоо мөрдөгчийн буруу байсан учраас шүүх урлын шийдвэр нь мөрдөгч Кристинд 100,000 ам доллар нөхөн барагдуул хэмээн тогтоодог. Гэхдээ Кристин хизээч тэр мөнгийг авч чаддгүй. Ингээд Walter хүү яг хаан байгааг нь илрүүлэхийн тулд дахин мөрдлөг эхэлдэг байгаа. За тэгээд энэ хэрэгт холбоотой гол дүрүүдийн нэг бол Sanford Clark гэх 11 настай хүү. Sanford нь хин бэ гэхээр Канад гаралтай бөгөөд Los Angeles хотоос цаг гармын зайд байрлах Wineville гэх газарт нагад захинда амьдардаг. А нагад зах нь болохоор Gordon Northcott гэх 19 настай Канад гаралтай эрэгтэй бөгөөд Америкт ирээд автагаа нийлэн эдлэн газар авч тэрийгээ одоо дахианы жижигхэн фармын амьдардаг байсан залуу. Gordon Sanford-ыг Канадаас Америкт авчрахын тулд одоо фарм дээр ажил ихтэй байгаа учраас туслах хүн хүч хэрэгтэй байна гэж ээжээс нь одоо өөрийнхөө ихчээс ятгаж Sanford-ыг авчирсан байдаг. Sanford хамгийн анх ирэхэд бол бүх зүйл энгийн мэт байсан. Гадны хүмүүс харахад ч гэсэндээ ер нь бол энгийн зүгээр нэг таны фарм ажилуулдаг хүмүүс шиг харагддаг байсан хэдий ч 1928 оны 8 сард бүх зүйл оромгоороо эргэдэг байгаа. Тухайн үед Sanford ихч нь Канадаас дүү дээрээ эргэж ирдэг. А тэгээд түүний ихч нь Sanford хүүгээс яагаад ингээ биендэр чинь дүүрэн шарах сорив хөхнөц болцсон талаар асуухад эхлээд эргэлзэж байснаа дараа нь Sanford ихчтэй бүх үннээ хэлсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр нагад зах болох Gordon нь ирснээс нь хойш зодож дээрлэхээ зогсохгүй бэлгийн хүчирхийлэл байнга оруулдаг талаар хэлсэн. Зөвхөн Sanford-ыг хүчирхийлэл зогсохгүй Gordon өөр бага насны хүүхдүүдийг фэм дээрээ авчирч хүчирхийлдэг талаар бас дээрээс нь 4-4 хүүхдийн хөнөөсн талаар хүртэл ихчтэй хэлдэг байгаа. За энэ бүхний мэдсэн ихч нь Лос Анжелес хотын цагдаагийн байгууллагт мэддэг. За ингээд цагдаагийн газар өөртөө яагаад очиод одоо иймэрхүүтэй амар хүчирхийллийн хэргийн талаар мэдээл өгч байхад яагаад өөртөө очиж шалгаагүй зөвхөн цагаачлалын албаны офицеруудыг явуулсныг бол мэдэхгүй байна. Гэхдээ 8 сарын 31-нд нь Gordon болон түүний гэр бүлийг шалгахаар цагаачлалын албаны офицерууд ирдэг байгаа. За тэдний эрхийг харсан Gordon цухтаа чадсан бөгөөд Sanford-д хэлэхэд тэр ажилтнуудыг аргалж байх хооронд би цухтаах хэрэгтэй байна. Хэрвээ хэлснээрээ хийхгүй бол чамайг болон гэр бүлийг чинь алан шүү гэж сүртүүлсэн байдаг. За тэгээд нөгөө Sanford чинь маш их хүчирхийлэлд үтсэн болохоор Gordon-аас амар айсан байсан улмаас хэлсэн бүх зүйлийг нь хийдэг. За тэгээд Sanford шалгахаар ирсэн ажилтнуудыг аргалж байхад Gordon цухтаа чаддаг бөгөөд 2 цагийн дараа Sanford Gordon-ыг цухтаад явчихсан одоо аюулгүй болсон гэж итгээд бүх үннийг тэр хоёр ажилтанд өгсөн байдаг. Gordon цухтахтаа ээжтэйгээ хамт цухтаасан бөгөөд 3-7 хоногийн дараа буюу 9 сарын 19-нд Канадын бүр ингээ Канадын хилд авчихсан British Columbiaд баригдсан байдаг. Тэгээ Sanford хүүгийн мэдүүлснээр 2 жилийн дотор 4 хүү фэм дээрээ авчран хүчирхийлж тамлан хөнөөсөн ба Gordon-ы шахалтаар Sanford тэр бүх хэрэгт гар бие оролцсноо хэлж цогцснуудыг болсон газрыг хүртэл зааж өгдөг. Мэдүүлгийн дагуу фэм дэх хүүхдүүдийн цогцсыг байгаа газрыг ухахад ганц ч одоо бүтэн хүний цогцс гарч ирээгүй. Харамсалтай нь тасалсан тайрсан тэм хилтерхий хүний нийт 51 ширхэг яс гарч ирсэн. За тэгээ сүүлд мэдгдснээр Gordon ээжтэйгээ цухтаасныхаа дараа фэрм дээр буцан ирж гол нотлох баримт болох
цогцоодыг аван нуун зайлуулсан байна. Тэгээ харамсалтай нь тэдгэр хэсгүүд хизээж олтоогүй. За Санфорд хүүгийн өгсөн мэдүүлгийг Лос Анжелес хотод хавар алга болсон хүүхдүүдтэй харьцуулахад хоёр нь ахトゥ а нэг нь болохороо үл мэдэгдэх хин гэдэг нь тогтоогдоогүй хохрогч байсан. Дөрөвдөг хохрогч яг Walter Collins гэдгийг баттай нотолч чадаагүй. Яагаад гэвэл тухайн үед ДНК хөгжөөгүй байсан учраас гэхдээ Gordon-ийн ээж баригдсныхаа дараа мэдүүлэг өгөхдөө гуравдагч хохрогч бол Walter Collins гэж одоо нотолдог байгаа. А түүний хэлснээр Walter хүү алуулсан дөрөн хүүгийн нэг нь байсан. Учин гэвэл Gordon-ийн ээж нь өөрөө гар би оролцож хүүг хөнөөсөн учраас яг санаж байна гэж мэдүүлэг өгсөн байдаг. Gordon-ийн хувьд мэдүүлэг өгөхдөө та нарын мэдхгүй маш олон хүүхдүүд байгаа гэж хэлсэн бөгөөд таамагласнаар 20 гарам хүүхэд хөнөөсөн хэдий ч нотлох баримт байхгүй учраас Gordon-д ямар ч буруу тохиоч чадаагүй. А бас дээрэс нь Gordon болон Gordon-ийн ээж хоёр хоёулаа тэр дөрвөн хүүхдийг нэг болохоор алсан, нэг болохоор алаагүй ч би ямар ч буруугүй. Бид нар юу ч хийгээгүй гэл ингээд амар цагдаа нараар наадч чадсан гэх юм уу та. Нэг алсан гэл нэг алаагүй гэл. А гэхдээ ямар ч байсан тэдний амьдарч исэн ферм дээр угаасаа дөрвийн дөрвөн хүүхдийн бүрэн зогсож биш гэсэндээ тэдний яс олцсон учраас мөнгөж тогтоогод Gordon болон түүний ээж шүүх хурал 1929 оны 2 сард эхэлж Gordon цаазаар ахуулах ял оноодог. Харин ээжд нь болохоор насаар нь хорих ял оноодог. За тэгээд шүүх хурал дуусны дараа жилийн дараа буюу 1930 оны 10 сарын 2-ны өдөр Gordon дүүжилж хөнөөсөн. А харин ээжийнх нь хувьд болохоор яагаад түүний цаазаар авах ял оноогоогүй гэхээрээ ээжийг нь эмэгтэй хүн мөн хэрэгээ өөрөө шууд хүлээсэн учраас ялыг нь хөнгөлж насаар нь хорих ял оноодог байгаа. А гэвч 11 жилийн дараа ээжийг нь шоронгоос сулсан. Ямар шалтгаанаар эрт сулсан гэдгийг нь бол мэдэхгүй ямар ч байсан 11 жилийн дараа гараад тэгээд амьдраад амьдралаа бол энгийн иргэн мэт дуусгасан байгаа. Gordon зөвхөн 3 хүүгийн одоо үхэл буруутай гэж шийдсэн. Яагаад гэвэл Gordon-ийн ээж нь Walter хүүг өөрөө хөнөөсөн гэж хэрэгээ хүлээсэн учраас Walter-ийн ээж нь хөнөөсөн гэж тооцоод нөгөө гурвынх нь ялыг нь болохоор Gordon дээр шүүсэн байгаа. Бүх шүүх хурал дуусны дараа Gordon Christine-тэй уулзах хүсэлт гаргасан. Тэгээ мэдээж одоо аимшигтай ч гэсэндээ хүүдээ яг юу тохиолдсон талаар мэдэх зорилгоор Christine очиж уулзахад Gordon бүр ингээ сэтгэлээр нь тоглолдог. Нэг алсан хүчир хийсэн гэснээ худлаа ярьсан хүүхд чинь би угаасаа таних чгүй хизээч харж байгаагүй юм байна. Миний алсан хүүхэд биш байна. А тэгснээ алсан ч билүү гих мэтэр ингээ амар тоглож исэн гэж байгаа байхгүй. Gordon цаазаар ахуулахаас өмнө сүүлчийн удаа Christine-тэй уулзъя. Би үнэхээр ингээд бүх үннээ Christine-д өчмөөрэй. Сүүлийнхээ амьсгалыг авахаас өмнө би бүх үннээ хэлмээр ингээд гуйсаар агаад Christine-тэй дахин уулзсан байдаг. Тэгээ Christine-ийн хувьд болохоор яг хүүтэй юу тохиолдсон талаар бүх үннийг мэднэ гэсэн гордлогтой түн дээр очисон боловч Gordon ерөөсөй ойлгохтой юм хилдэггүй. Өөдөөс нь харин би буруугүй штэ намайг авраач гэж ойлж унжиж орилж байсан. Christine үнэхээр хүүн нас барсныг мэдхийн тулд Gordon-ос хүүгийн талаар асуухад ямар ч бат одоо суурьтай тийм хариулт өгөөгүй. За тэгээд харамсалтай нь Christine Gordon-ос ямар ч одоо хариулт авч чадалгүй. Gordon цаазлуусан байдаг. Christine бүсгүй Gordon-ыг цаазаар ахуулсны дараа хүүгийн амьд байх магадлалтай гэдэг гордлого болвол тосраагүй бөгөөд одоо хүүгийнхээ тухай тааралцсан хүн болгондоо ярьж асууж сурвалж байдаг байсан байгаа. А тэгээ хэрэгээс хойш хит хитэн удаа Walter шиг хүүхэд харагдлаа гэсэн мэдээллүүд ирсэн хэдий ч ганцхан ч одоо үнэн мэдээлэл байгаагүй. Тэгээ Christine бүсгүй нас бартлаа хүүгээ хайх хайлтаа хизээж зогсолгүй 1964 оны 12 сарын 8-нд нас барсан байдаг. Манайхан мэдэж байгаа бол энэ хэргийг сэтгэлж 2008 онд Clint Eastwood Changeling гэдэг киног найруулж тавьсан байдаг. Тэгээ энэ Changeling гэж юу гэсэн үг вэ гэхээр яг орчуулга нь солигдсон хүүхэд гэдэг утгатай үг байгаа. Киноны гол дүр болох Christine бүсгүйн дүрт Анжелина Джоли тоглосон байдаг. Ер нь бол энэ хэргийн талаар бол яг харамсалтай нь Walter хүүд яг юу тохиолдсон талаар юм баттай мэдээлэл нотлох баримт ерөөсөө байхгүй. Тэгээ ихэнх хүмүүс болохоор Gordon Northcott хөнөөсөн гэж болол итгэдэг юм билэ. Юу хиймдээ тухайн үеийнхаа нотлох баримт одоо мэдээлэл тэрийг нь харахад бол яг Gordon бол хөнөөцөн мэт гэхдээ яг ийм 100% бол биш. Тэний ийм хэрэг байна. Тэгээд киногийн үдчид бол амар сонирхолтой хэрэг гэж бодож илаа. Хүн болгон асууж исэн. Тэгээ яг уу манай сонсогчид ингээд амар урт дугаар тийм мүлжүртэй юм үсэд байдаг болохоро ерөөсөө ярихгүй явсаар агаад ярчи гэж бодоод өнөөдөр ярьчлаа. Угаасаа байнга урт хэрэг ярина гэдэг чинь хэцүү асуудал шүү дээ.
Хаяа нэг богинохон мөртлөө сонирхолтой хэрэг угаасаа мэдээж ярих хэрэгтэй л дээ гэхгүй. Амар сонин би ерөөсөө сонсчоогүй хэрэг байна. Тэгээд сонсогчтойс бас хүсэлтүүд ирж ирсэн гэсэн. Би бас одоо тэр хүсэлтүүдийнх нь хаагур нөнгөрцөн. Эсвэл нөгөө танихгүй хэрэг болохоор харчаа танихгүй ингээд өнгөрүүлээд ийсэн болов уу сайн мэдхгүй байна. Яг хөөрхи ээжийг нь л хөөрөгдөж, Кристиныг л хөөрөгдөж суула. Бүр өхөн хөтлээ хөөрхи юм хөөхтэй амьд байгаа гэсэн тэр гордлогон тасрахгүй баян хүлээгээд байна гэдэг чинь бол амар амьдын там байдаг байх. Тэгэл одоо үхсэн амьдын ч мэдхгүй хичнээн одоо ингээд олон жил алга болцсон одоо бараг л үхсэн бахта одоо бараг амьдаар нь дахиж уулзахгүй гэдгийг тодорхой болчиход байхад тэгээд сэтгэл хүлээгээд энэ гэдэг ээжийн хайр хийн гордлог өөрхийн амьтан бүр амар өрөвдчихлээ. Тэгээд тэр цагдаа нар одоо юу вэ? Харин тийм. Миний хүү биш байх гэсэн чинь мөн ч юм билүү. Зүгээр хамт байгаад үз мөн баха гэж мгээ түлхэж мүлхсэн юм биш үү? Тэр ч одоо юу гэсэн үг вэ? Ээж нь хүүгээ танихгүй гэж байхгүй штэ тий. Нэг тийм мэдрэмжгүй хүн холбоо гэж байгаа штэ. Энд ч одоо ингээд мэдрэгддэг дээ. Та нар ч гэсэн ингээд хүүхдтэй хүмүүс нь бол хүүхдтэй ингээд хараал ингээд яг нэг мэдрэмж байдаг баг. Бид нар болохоор хүүхдтэй хүмүүс нь ингээд ээжигээ харахаар нэг ээжтэй нэг юм мэдрэмж байдаг штэ. Тэрэнд нь хүртэл ингээд итгэхгүй бүр хүчээртэй энэ галзуу 5 сар хүүгээ хайж явсараага стресстэн гутаа хүүгээ ямар гэдэг хүртэл мартцсан ч их шиг. Гэхдээ ямар бүр нялх нэраа ахт нь алга болчиход ингээм том байх дүрсийг мэдхгүй байвал бас нэг өөр хэрэгэн чинь 5-6 сарын дотор хүүхдээ танихгүй байх гэж бас юу ч байх втээ. Тэр их сонин санагдлаа цагтаа нар сэтгэж жагаад тэнхтээд идэв үү. Харин тэгээд их сонирхолтой хэрэг байн. Тэг хөөрхий хүүд юу тохиолдсон бол магадгүй тэр нас урсан олон хүүхдийн нэг нь байсан юм болоо. Эсвэл энэ тэнд бас өөр хүн амьтанд тулгаалагдсан юм болоо хөрх амьтан. Харамсалтай нь одоо тэрийг бол хинч хизээч мэдэнгүй. Тэгээ энэ хэргийг уншаал ингээл бас нэг нэлийн хэдэн газраас миний мэдэхгүй мэдээлэл байгаа юм болоо гэл ингээл энэ тэрүүгээр хайж байгаа шүү дээ. Тэгэхэд сонирхолтой асуулт гарч ирсэн. А тэрний үг гэхээр энэ Walter Collins хүү гэж одоо худлаа ярьсан тэр Arthur Hutchins гэдэг хүүхэд хаана одоо юу гэж яваал те. Яаж амьдэрсэн бол үнэхээр ингээд төнгөж 12 настай байж ич хүнд ингэж амар худлаа яриад өөрийнхөө хүслийн төлөө тий очих гэсэн газартаа ингэж хүрсэн хүүхэд ямар амар зөрөгтэй юм бэ, ямар амар усгоотой ч юм бэ гэж зарим нь бичсэн байсан. Тэгээ бас тэр асуултыг бодсон чи үнэхээр яг бодсон шүү. Энэ Arthur гэдэг хүүхэд нэлийн амьдралд хол явсан байж магадгүй. Тэгсэн чинь бидний мэддэг дээр үе нэг амарлаг од мод байл яах вэ гэж. Яа, interesting ямар сонирхолтой хэрэг байна. Чи энэ киног үзсэн үү? Үгүй. Би өөстөө оخت энэ хэрэг мэрэг кино минь ерөөсөө сургийн сонсчаагүй юм тийм. Доку болон манай одоо энэ киног үзээгүй сонсогч нар Changeline гэдэг киног хайгаад олоод үзэрээ. Үнэхээр сонирхолтой кино шүү. Нэг амар тийм адал явталтай амиг хоёс биш ч гэсэндээ зүгээр нэг юм хин хайрыг хин зовлон гэмэр юм үзүүлсэн бас маш гоё кино болсон байгаа. Бас дээрэс нь энэ кино тоглосноор Анжелина Джоли ч бас юу вэ нэг том мом авсан штэ. Тийм үү. Тий. Энэ дүрээрээ тэг Клинт Иствуд ч гэсэндээ хамгийн анх энэ киног үзчихээд директор хийх юм байна гэдгийг мэдсэн. Таа тэ ийм хэрэг байна одоо кино канаас үзэх үү гэж манайхаа бити асуугаараа яагаад гэвэл яг үнэндээ би канаас үзхийг нь мэдэхгүй байна гэсэн. Оо манайхан чинь гялс олоод групп дээрээ тавьчих шивэлчдэг тий. Нөгөө сонсогчдын групптээ бас орж чадаагүй хүн байгаа бол Facebook дээр Коктейлийн Crime podcast-ийн сонсогчд гээд бичгээр манай сонсогчдын групп байгаа. Тэгээд нэлээ олоолаа болсон байгаа одоогор. Тэгээд манайхан айгүй их кино үзхийн хараадсан чам. Тэгээд кинонуудаас айгүй гоё шеэрлээд нөгөө линкүүдийг нь олоод шеэрлээд хоорондоо сэтгэгдлээ хуваалцдаг. Групптөө орч чадаагүй байгаа хүмүүс байвал олоод ороод ирээрээ. Тэгээд бас орч чадахгүй байгаагийн шалтгаан нь одоо нөгөө насаа буруу бөглөх эсвэл огт бөглөхгүй байх те эсвэл одоо нөгөө групт орохоос өмнө асуултууд байдаг. Тэр нь хариулаагүй бол автоматар шууд групт орохыг хүсэж байгаа хүсэлтийн чинь цуцалдаг шүү. Тэр асуултууд угаасаа there for a reason те шаарлалтад болоод асууж байгаа учраас асуултанд нөгөө үнэн шударгаар хариулаад ороод ирээрээ. Энэ хэрэг бас ихийн хайр бас ямар агуу бэ гэдгийг бас нэг удаа сануулж байгаа юм шиг санагдчихээн. Энэ дашрамт хэлхэд гэдэг шиг саяхан их үрсийн баяр болсон. Тэгээд манай сонсогчнууд дунд ер нь дийлийнх нь эмэгтэйчүүд бөгөөд
дэлхийн нь одоо ээжүүд байдаг. Хөрхөн ээжүүдтэй их үрсэн баярын минь төргий. Тэгээ сайхан баярлцсан байх гэж найд чинь. Тэгээ энэ дугаараар их үрсэн баярын бэлэг барьчин гэж хэлэх нь юу юм? Гэхдээ дугаараа гой сонсоорой гэсэн. За тэгээд энэ үртэл дугаараа сонсон юм чинь хэн бид үлээд болмаа? MVP. За бүх MVP нартаа маш их баярлалаа. Хайртай шүү. Тэгээд баян хэлдэгдээ YouTube-ээр сонсож байгаа хүмүүс маань subscribe хийгээрээ. Тэгээд notification-а дарах юм бол нөгөө хонхоо дарах юм бол өөрийн шинэ дугаар орох болгонд танд мэдэгдэл болж очиж шүү. Мөн thanks батнаа дарж битэйлүү tip явуулж байгаа бүх сонсогчдод маш их баярлалаа. Тэгээд тэрийг хараад бас айгүй олон орноос хүмүүс сонсдгийг бас дахин санагдуулах юм те. Ян зүрийн одоо нөгөө мөнгөний ханшаар тип орж ирдэг. Солонгосын. Тийм миний мэдхгүй газраас хүртэл орж ирсэн. Тэгээд тэрийг харчаад бас манайхан ч гэсэн нэг дэвэн дэлхийгээр байна да гэж батдах юм да гэхгүй юу. Дэлхийн монголчууд юм аа. Аа. Нүүдэлчин монголчууд юм аа. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.